Ганаагийн сувагтай хамт байна. Хэрвээ танд миний бэлдэж буй контентууд таалагдчихвал бол лайк, шеэр, сабскрайб хийхээ битгий мартаарай. Стивен Кингийн зохиол Гялбаа 25 дугаар хэсэг 217-д. Хоёр долоо хоногийн дараа гялалтсан цагаан цас Оверлукийн иргэн тойронд 4-р татан зузаан жигд бүргүүлүүлжээ. Мод амьдтыг цас битүү бүрхэж туулай цагаан уснаас цухан гарч ирж байгаа мэт харагдана. Зарим цасан хонгор овоонууд бараг л жеки мөрөөр татаж эхэллээ. Салхи үргэлж тэднийг өөрчилж сонин хачин хэлбэр дүрстэй болгож байв. Жек хоёр удаа цасны талбар гэршгэх чуглаад арай ядан амбарт хүрч хүр заван сүдрэвчийг цэвэрлээд гурав дахь удаа мөрөө хавчиж хаалганы өмнө уварсан цасыг ухан жим гаргаад дэнийг цасан хулаас гулсаж тоглох боломж өгвөө. Баруун талаас нь оверлукийг ёстой л аврах том цасан овоо даржээ. Зарим овоо 5-6 метр өндөр, түүний цаанд тасралтгүй салхинаас зүлгээ хүртэл нүцгэрсэн газар харагдана. Хоёрдугаар давхрын цонхнууд цасан овооны цаанд алдарж, хаалтын өдр харагдаж буй байгаль нь Джейкийг гайхшруулсан галтгооны өрөөний цонх одоо кино театрын хоосон дэлгэцмит болжээ. Сүүлийн 8 хоног утас ажиллахгүй ертөнцтэй холбогдож байгаа ганц зүйл нь уулмины конторын хүлэн авагч болов. Одоо цас орохгүй өдөр гэж байхгүй, заримдаа гялалтсан цасан гадаргууг багхан бодоод өнгөрөх хөнгөн цас орно. Харин заримдаа байдал хүндэрч, салхи эмхтэй хүний чарлаа мэт шүүгэж, хуучин байшин гүнзгий цасан бүрхүүлтэй болоод байхад ч ганхуулах шигүүлж, оршин суугчдыг түгшээж байлаа. Шөнө хасах хорос дулаангүй, өдөр нь галтгооны гар хаалганы өмнө дулаан хэмжих заримдаа хасах 5 хүртэл дээшилдэгч, үргэлжийн шахуурдах салхинд цаны маскгүй гарах нь төвийн эвгүй байв. Гэхдээ л нартай өдөр бүр дулаан, давхар хувцс бэйли өмсөн гарцгаана. Гэхдээ тэд гарах үнэхээр дурггүй. Буудлыг дэнийн чарганы мөр 2 удаа оруучээ. Энд бүгд ээлжилнэ. Дэний гулгаж аавэж 20 чирн, аав нинэн гулгаж венди дэний 2 чирэх гэж оролдоно. Мөсөндэй гүржээкийг тоохгүй чирээд явчихдаг, харин хөвсгөр засан дээр энэ нь боломжгүй юм. Дэний ээждэгэ гулгана, венди ганцаараа гулгаж, харин түүний ирчүүд цагаан уур савсал зуулан өөхөлцгааж, вендиг ихэл хүнд байгаа дүр үзүүлэн мөрдмөд чирцгэнэ. Ингиж гарцгаахтаа тэд ихнээлддэг, гэхдээ салхины чарга үлэн дуунаас тэдний нэд нарийнхан хүч муутай сонсогдоно. Цасан дээр тэд карибу бугны мөр харсан. Нэг удаа тэд нэг чарсан 5 карибу турун хашааны цан хөдөлгөөнгө зөксөж байгааг харжээ. Сайн харахын тулд тэд Джекин Цэсийн дурангаар ээлжлэн дурандацхаас юм. Амтны карад венди хачин бодит бус мэдрэмжэн давтсан. Бугнууд гидсээ хүртэл цасан дунд зөксөж бүсгүйн толгоод хавар болтол зам тэр горовт биш карибунуудын эзэмшил болсон мэт санагдав. Одоо хүний гараар бүтээсэн бүхэн алга болжээ. Бугнууд ч үүнийг ойлгож байгаа мэт вендид санагдлаа. Дурангаа буулгаад тэр явж үдийн хоолойд эцгээе гэсэн. Тэгэд галтгоон заримдаа зүрхийг нь аврах том алгаар баддаг шоронд байгаа мэт санагдахад жаахан уйлсан. Тэр жиг шилэн савар таглаад хөлдөөж алхаар авч гарсан шар зөгөнүүдийг санджээ. Амбарт олон хос цасаар явгчуд далбай төлөвлөгөөтэй байдаг. Джек бүгдэд нэг нэг таарх хос сонгожээ. Гэхдээ дэнийх томдож байв. Джек амархан явд сурлаа. Тэр Нью Хэмширийн Берлинд хүүхэд байхдаа л цасаар явгчаар явдаг байсан ч яаж явдгийг амархан санджээ. Вендид цасаар явгч таалагдсангүй 15 минут өргөн ховонц рейдийг хөлөндөө уяад явхад л түүний шил бөвдөг маш их өвдөн. Харин дэний сонирхож бүх хүчээрээ сурахыг оролдож байлаа. Тэр унаад өгдөг хэвээр байсан ч аав нь сэтгэл хангалуун байв. Хоёрдугаар сар ихэд хүү тэднийг тойрон давхна гэж Джек хэлдэг болжээ. Энэ өдөр бүрхэг байж үдээс хойш цас хаялж эхэллээ. Радиогоор цанчтын шүтэн хурд тунцын дээд цас нэмж орно гэж магтсан. Харин унтлагын өрөөндөө юм нэхэд суусан венди цанчид энэ цасыг яахыг тэр өөрөө яг мэдэж байна гэж боджээ. Юундаа цас чигхийг. Джек патуулд байлаа. Тэр зуух галт хоог шалах харбууж ирсэн. Цас тэдний буудлах хорсноос хойш ийм шалгалтууд түүний хувьд заншил болсон юм. Бүх зүйл зүгэргэдэг мэдсэний дараа аркан хаалгаар гарч чийдэн гэрүүлэн асаагаад
хуучин аалзны шүлс улсан эвгтэг санал дээр суулаа. Тэр бичиг баримтуудыг уншин амаа байн алчуураар арчиж байв. Намрын буралсан царай нь гэрин хорон цөнхийн цайж, духан дээрх буржуур дуухан цавир шаргал үүсэн шаралсан шажигн хуудсуудын дээрээс бүхийсэн түүнийг жаахан солиотой мэт харагдуулна. Паданууд төлбөрийн баримтуудын дунд тэр хачин зүйлс ч гэсэн байхыг олжээ. Тэдгээр нь түгшүүр төрүүлж байлаа. Орны цус улсан цагаан давуу, хөлийг нь тасдаж огтлон зүссэн хүүхэл дам бамбрууш. Ямар нэг хатагтай битсэн бололтой ягаан шуудангийн үрчгэр цааснаас одоо ч ангилан үнэр ханхалсаар. Захтлыг өнгөн арилж эхэлсэн цэнхэр бихэр бичиж зарим хэсэг нь урагджээ. Томи хонгор минь, би найдаж байсан шигэ бодож ирж чаддгүй. Чи бит байрын тухай шүү дээ. Өөр хиний тухай явах үлээ. Яа ч юм өргөл цаад болоод байна. Би хачин муха дуу чимээ өргөлж зүүдэлдэг. Чи ойлгож байна уу бас? Ингээд л гүцжээ. Захтлыг 1934 оны 7 дугаар сарын 27 гэж тэмдэглэсэн юм. Жэк эндээс бибабоо хүүхэлдээ олсон шулмас ч юм уу, илбчин ч юм уу, урт соёотой хурц шавх оройтой малгайтай. Хүүхэлдээ хин төлбөрийн ботл гифтанз, виши усны төлбөрийн ботл хоёрын дунд чигчгсэн байлаа. Бас ард талд нь шүлгэрхүү юм битсэн хоолны цэс олджээ. Мидок хайрт минь чинд байна уу? Би бас дахиад л зүүдэндээ тэнсэн. Хевсэн дор ургамал хөдөлж байна. Энэ шүлгэн дээр хэрвээ үнэхээр энэ шүлэг юм бол шүү дээ. Ямар ч онсар өдр байсангүй, гэхдээ мөрөнд нэг тийм онож хэлхэд хэцүү сэтгэл татагдах зүйл байх шиг. Энэ бүхэн хэрв дундх дундх үеийг нь зөв тогтоох юм бол нэг бүрэн бүтэн зүйл болох зэвлүүлдэг тоглоом мэд Джекэд санагдлаа. Дэмэсч тэр амаа байн байн арчин ард нь зуг хөнгөнөн дуурахад цочин дав хийж хайсаар л байлаа. Харин дэний бас л 217-гийн үдэнд зогсон. Түүний халаасанд универсал түлхүүр байгаа. Хүү хаалгыг бусад бүх мэдрэмжийг дарсан шуналтайгаар ширтэж цамцын дор мөр цээжин чичирнэ. Дэний аяархан хамран дор эв хавгүй дуу аялна. Тэр нааш эргэн ирэхийг хүсээгүй. Тэр тусмаа усны хоолойн дараа. Одоо тэр ирсэндээ хайж байна. Бас аавынхаа хоргийг зурчин түлхүүр авсандаа айж байла. Нааш ирэхийг тэр хүссэн сониучсан. Сониуч зангаасан болоод муужгаа мэжсэн. Гэхдээ учрыг нь мэдээд амьорсон. Сониучсан түүний дарганд загасны дэгэмэд шигдэж, хормын төдийд ч тавихгүй дуугараа хүнийг ховсдогч лусын охин шиг хүүгийн толгойг эргүүлжээ. Харин ноён хоолор нь «Энд чамайг ямар нэг зүйл хорлож чадна гэж би бодохгүй байна» гэж хэлсэн биз дээ. «Чи амалсан». «Амалснаасаа буцал гэж амалдаг штэ». Дэний дав хийв. Бодол гаднаас нэрж байгаа мэт аажмар толгой эргүүлэн шумуур шиг жүнгэнэн. «Амлалтаа сайн буцах гэж л амалдаг миний хонгор лэхүү минь. Буцах гэж хэмэх цохох гэж жижигхэн хэлтэрхийнүүд болгон бяцлах гэж». Давчи хоолоор дуурж байснаа зөөлөн нэг химийн дуу сонсогдлоо. «Лөө хонгор минь, гүүгээ тэр хурдал, гүүгээ тэр хонгор минь». Ноён хоолор нь буруу хэлсэн гэж юу? Эсвэл дэний үүнээс ч болж дуугараагүй, тэгээд тэд цасан дунд үлдээгүү гэж юу? Зүгээр л нүдэ анчих, тэгээд харахад чинь бүх зүйл алгуулсан байна. Ерөнхийлөгчийн люкс дэний харсан зүйл алгуулсан. Бас магаа ул зүгээр л шалан дээр унчихсан усны хоолой байсан. Тэгээд ч ерөнхийлөгчийн люксийн ханандах цусч айх юмгүй дэний төрөх бүхэл сурагчгүй байхад асгарсан. Тэгээд мартагдсан цус байсан юм. Тэр зөвхөн үзэж чадах кино шиг л байсан. Буудалд түүнд хор хүргэж чадах юу ч байхгүй. Үнэхээр юу ч байхгүй. Тэгээд хэрв үүнийг өөртөө батлахын тулд энэ өрөөнд орох хэрэгтэй бол тэр үүнийг хийж чадахгүй гэж юу? Лоо хуртхан гүй хэдэр. Муучгаа сониуч цангаа сам болж мажийсэн. Зовж байгаа чад хийсэн миний хонгор лэхүү лэхүү миний хонгор минь. Гэхдээ учрыг мэдээд тэр эргэж амьорсон. Хамраасаа сүүлний үзүүр хүртэл муурхан амьд мэнд байсан юм. Яагаад гэвэл тэр юу болохыг мэдсэн. Яг л аймар зург шиг. Тэд хор үргэж чадахгүй. Гэхдээ ээ бурхан. Эмээ? Та ямар аймар шүдтэй юм бэ? Та чинь хөх сахалтын өвцтэй чон биш үү? Эсвэл хөх сахал чоны хувцтай байгаа юм биш үү? Харин би ингэж чиний асуусанд баярлаж байна. Муужгаа сониуцсангаа сам болоод мэжсэн зовж байж чад хийсэн. Зөвхөн учрыг мэдэх найдварал түүнийг амил уулсан да. Дэний хөнгөлөр алхалж махир ширэнгтэй хөх хөвс түүний алхааны чимээг намсгаж байлаа. Галуун трагчийн дэргэд тэр зогсож зис амсрыг буцаан дээш тавиад дараа нь зүрх бүлэглэн цоглохыг чагнан түүнийг хуруугаар аччилж
За хазаадах муу хямдхан номш чадахгүй юу? А чи бол ердөө л усны хоолоо үнгүй энд хэвдчил чи чадна. За хазаадах. Ингиж ханхалцсанаас хүү ухаан мэдрэлээ алдаж эхлэх шиг санагдлаа. Гэвч юу ч болсонгүй, ер нь энэ бол ердөө л усны хоолой сүлжмэл давуу зис. Түүнийг хідэн хэсэг хэрчиж болно. Йооч гэхгүй, хевсэн дээр ногоон шүүс гоожуулан мушгирч дийчлэхгүй. Энэ бол гал унтраа хоолой аймшигт хүүлэгч Джек биш. Бомлогч могоо бол бүрж биш. Тэгээд дэний цааш яарлаа. Яагаад гэвэл тэр цагаан туулай байлаа. Хожимдж байна. Би хожимдж байна. Гэж цагаан туулай хэллээ. Одоо гадаа хүүхдийн талбай дээргээд цагаан туулай сууж байгаа. Тэр саяхан ногоон байсан. Харин одоо салхитай цастай шин түүнийг байсхийгээд л ямар нэг аимшигт зүйл өгтлэн айлгаад тэр хөгширсэн юм шиг дунцгаан болчихсон. Дэний халааснасаа түлхүүр гаргаж цоочин нүхэнд шургууллаа. Цагаан туулай крокет болохоор яарч байна. Хатан хаантай крокет тоглоно. Фламинго алх зара бөмбөг. Дэний түлхүүрийг хуруугаар айлн зогсон толгой эргэж ам хатжээ. Тэгээд түлхүүрийг эргүүлэхэд цооч зөвлөн дууран шууд л нэгдэв. Түүний толгойг ав. Түүний толгойг ав. Эдийгэр энэ тоглоом крокет биш. Алхны шин богино. Энэ тоглоом. Түүний толгойг ав. Дэний түлхэхэд хаалга нэгдлээ. Огт хятнахгүй дуу чимээгүй нэгдэв. Тэр унтлахын болон зочны өрөөг нэгтгсэн тасалгааны хаалган дээр зогсон. Цас энд хурч амжаагүй ч өрөөнд харанхуй. Учир нь аав нь 2-7 өнгийн өмнө баруун жигүүрийн бүх цонхыг хаалтаар хаачихсан юм. Хамгийн өндөр цасан овоч 3-р давхрын цонхонд өрхөд бүтэн фут дутуу байсан юм а. Тэр босхон дээр зогсоод баруун хаалгыг тэмтрэн чийдэнгийн товчлуурыг оллоо. Таацны дор гоёмсог шилэн бүрхүүлтэй 2 чийдэн аслаа. Дотогш дахин нэг алхаад Дэни эргэн тойрноо харав. Цайвар ягаан өнгөтэй зөөлөн сахлаг хевс. Тайвшруулах өнгөтэй цагаан бүтээлэгтэй 2 хүний өргөн ур. Хаалттай цонхны дэргэд бичгийн ширээ. Хэрэг бичгийн ширээтэй юугаар адилвэ? Үлрэлийн хугацаанд ямар нэг цаас сараачгчэд хэрэг болно. Хүү дахин нэг алхлаа. Тэнд юу ч байсангүй. Ерөөсөө юу ч алга. Зүгээр л хоосон өрөө. Аван зүүн жигүрт халаалт хийдэг болохоор хүйтэн шүүгээ хаалган онгорхой хямдуулгүрүү тарагдана. Ширээн дээр бие бэлхэвтэн гэдгийг өнө хевлэл. Дэнийгээс зүүн талд усан дорх өрөөний хаалга байна. Гадн талдаа хүний хэмжээтэй том төлтөө юм. Төлөнд царайн цан хийсэн Дэний өөрөө харагдана. Хаалга хагас нээлттэй. Тэгээд Дэний өөрийнх нь хулбар удаанаар толгойд өгч байгаа карла. Тийм ээ. Юу ч байсан тэр тэнд байна. Дотор угаалгын өрөөнд Дэний хуулбар төлнөс гарах гэж байгаа мэт урагшлав. Тэр гараа өргөж алгаараа Дэнийн алгыг туллаа. Дараа нь хаалга нэгтгэд Дэний урагш бас хажуу тишээ говжээ. Дэний дотогш шагав. Гонцгой дээр үеийн хэлбэр маягтай вагонтой адилхан тасалгаа. Шалыг 6 өнцөгт бяцхан бэлтээгээр бүржээ. Цаад булнд тагийн сөксөн суултуур байна. Баруун талд угаалтур, дээр нь аптекийн хаалга болдог бас нэгэн туйл харагдана. Зүүн талд арслангийн хөлн тулгууртай аврах том ваныг хөшгөөр хаан алхалжээ. Дэний босгийг алхан орж зүүдэндээ явах мэд ванны зүг алхав. Яг түүний зүүдэнд тооны ирж түүнийг удирдах эхлэх шиг. Хэрв тийм юм бол хөшгийг нэгээд тэр ямар нэгэн гоё юм үзэжч магад. Аав, эсвэл ээжийнх нь марцсан ий тогшил. Тэд үзээд баярлах хэд. Тэгээд хөөх хөшгийг угц татан нээлээ. Ван дотор хевдэх эмхтэй үхэд нэг биш хонсон нь нэлт. Түүний хамаг бие тол болж хөхрөөд хүйтэн зайрмагдсан уснаас хийнт цүдээсэн гэдсэн өмхий махан арал мэт цохойн. Гялалтсан том гантиг бөмбөлөг мэт хоёр нүд дэнийг ширтлээ. Ягавтар хөх хуруул нь ярвах мэт нэнсэглэв. Хоёр хөх нь усан дээр давилзан цавиных нь ус усанд ургамал мэт хөвөн. Хоёр гар нь шаазан ванны захаас авар хавчны хоёр хавч хүрмэт татгажээ. Дэни чарлаа. Гэвч түүний амнаас өчүүхэн ч дуу чимээ гарсангүй. Чарлах дуун түүний дотор худгуруу шидсэн чулуу мэт унан шингэжээ. Эргээд ганц говьн алхам хийж чадсан ч Дэни пилтан шалан дээр хүйтэн хөл буухыг сонслоо. Яг тэр мөчид тэр шээ салджээ. Эмэгтэй ванны эрмэг дээр сууж байна. Тэр инээмсэглсэн хിവэр Дэнийг хүнд чулуу мэт харцаараа ширцээр суужээ.
үгсэн гарын хомс вааны шаацанг маачин. Хоёр хөх нь маш хуучирч, элэгдэж урагдсан бөмбөг мэт дайвалцсан. Хагарс мөсний зөөлөн дуу. Тэр амсгалсангүй. Олон жил инэмхтэйг хүүр байжээ. Дэний иргэнгүйлээ. Тэр угаалгын өрөөний хаалгаар сум мэт үсрэн гарахад нүд нь ухрахаанаас бүлтийгэд гарч гсэн ус нь бөмбөг мэт хомирхийг хичээсэн зарааных шиг өрвийн босч ангаасан юм ганц ч дуун гаргасангүй. Хүү харах урдаараа 217 дугаар хаалганд давхин хүрсэн ч тэр нь хаалттай байлаа. Тэр хаалга түгжээгүй байгаа. Зүгээр л бариулыг нь эргүүлээд гарах ёстойг огт санахгүй хаалгыг нүдэж балбаж гарлаа. Дэний амнаас дүлийрэм чарлан гарч байсан ч хүний чих түүнийг нь хүлээн авах ямар ч чадваргүй юм. Тэр зөвхөн хаалгыг нүдэж толбон гидэстэй хуура хүстэй хоёр гараа урагш сар байсан илби метр занданшсан тэгээд энд ваананд олон 10 жил хэвдсэн эмэгтэй өөрт нь ойртож байгааг л чагнаж байв. Хаалга нэгдэхгүй, ерөөсөө нэгдэхгүй байна. Дараа нь хоолорны дуу сонсогдлоо. Гинтийн санаан дурмгүй тайван дуу сонсоод Дэнийн хоолой цэвэршиж тэр аяахан уйлж эхэллээ. Айдсаас биш, бурхны аврал мэт тайвшралаас. Дэнийн сор муснууд нийлв. Тэд чамайг хорлож чадна гэж бодохгүй байна. Яг л амар номын зураг шиг нүдэ. Тэгээд л тэр алгуулчихна. Гар нь бяцхан нудраг болон зангирлаа. Оюун санаага төвлөрүүлэхийг оролдон хүү бүхтив. Энд юу ч байхгүй, энд юу ч байхгүй, ерөөсөө юу ч байхгүй, энд юу ч байхгүй, энд юу ч байхгүй. Цаг явсаар тэгээд хүү дөнгөж бяцхан тайвширч хаалгарах гарч болно гэдгийг ойлгож эхлэх үед мөнхийн найтан үхтлийн ногоон толбонд бүрхэгдсэн загасаар хангалсан хоёр гар түүний хүзүүг бадсан авч Дэний дүхмэл ягавтэр хөх царайгаа харуулахын тулд хүчээр татан эргүүллээ. Дөрөвдүгээр бүлэг. Цасанд хоригдөгсөд. 26 дугаар хэсэг. Зүудний орон. Удаан юм нэгснээс вендинг нойр хүрчээ. Өнөөдөр тэр бартоггийг сонссон, унтаад л өгөх байсан. Харин одоо радиогоор барток биш, баах хөгжмөдж байна. Түүний хуруунууд улам улам удаан хөдөлсөөр хүүн 217 дугаар өрөөний эмэгтэйтэй танилцаж байх үед Венди нэхэж байсан зүйлийг өвөр дөрөнд тавиад унтчихжээ. Утас нэхэмлийн зүү хоёр нь амьсгалын хэмээр жигд хөдлөн Вендийн нэр гүнзгий зүүдгүй байлаа. Джек Торонс ч бас унтчихсан. Гэхдээ түүний зүүд хөнгөм тайван биш. Зүгээр зүүд гэхэд дэндүү тод үзэгдлүүдээр дүүрэн байв. Ийм хурц тод зүүдийг Джек хизээч үзээгүй гэдэг нь эргэлзээгүй. Сүүний төлбөрийн тооцооны хуудсыг Джек тоолж сух үед түүний толгой мандарч гэллээ. 100 зугаар нь босон ийм хуудс хэдэн 100,000 байсныг энд өгүүлэх нь илүү үзэж. Гэхдээ тэр бүх хуудсуудыг гарчглаад өнгөрч чадсан учир нь хэрэг тэр хайхрамжгүй байвал өөрийн хайж байгаа хамгийн гол холбоосыг алдаж бүтээн босох гээд байгаа өвөрлөгийн түүх норно гэж айжээ. Тэгээд ч тэр чухал холбоос нь энд байгаа л гэж итгэж байсан. Тэр өөрийгөө нэг гартаа гэрлийн утас бариад харанхуй өрөөнд резеткийг хайж яваа хүмүүс дээр төсөөлж байна. Хэрв тэр олвол гайхамшигт гэрэл үзмрийг олж харах болно. Джек саяхнаас эр шоколын утастаж шаардсан бүхэнд дайн зарлжээ. Энэ шийдвэрт хүүхдийн талбайн дэргэдэх хачин явдал шийдвэрлэх нөлөө үзүүлсэн юм. Энэ явдал мэдрэлийн хямрал байсан байх. Тэгэд Джек өөрийнх нь оюун ухаан эр шоколын чөтгөр авга ном бичиж болохгүй гэсэн ихэмсэг шаарлагын эсрэг ингэж буссан гэж үзжээ. Магадгүй өөрийгөө хүндлэх сэтгэлгээ огт байхгүй амтан болохын тулд Джек хичнээн дор орох хэрэгтэйч энэ явдал харуулсан биз. Хэрв ном бичвэл эл шоколигоос хаахцах хэрэгтэй болчих магад. Тэгвэл яа гэхв. Тэр зочид буудлын түүхийг бичэн шударгаар элдв цуу яриагүй. Харин эхлэл нь түүний хаг солиорох төгсөн явдал өнөөх амтд болгон тайрсан хөдөлдөг бутнуудын явдал байх болно. Номын нэр сүржин биш гэхдээ мөнгө авчирахаар. Хуучин амралт оверлуукийн түүх гэсэн нэртэй байх болно. Элдв цуу яриагүй, тийм бас өш хонзон сонсон. Эл эсвэл Стуарт Уулман эсвэл Жорж Хэтвилд бас өөдгүй аригчин танхаа этгээд байсан ааваасаа ер нь өөр хинээс ч хариу авах гэсэн үнэрч энэ номонд байх ёсгүй. Тэр ном бичнэ. Яагаад гэвэл оверлук түүнийг ховстож орхисон. Үүнээс илүү энгийн үнэмшилтэй бас сонирхолтой тайлбарлаж бодож олоход хэцүү. Тэр номыг бусад агуу номуудын бичигдсэн яг тэр шалтгаанаар бичнэ.
Эрт орой хизээ нэгэн цагт үнэн заавал ил болдог. Заавал нууцын учир шалтгаан нь тайлагддаг. Ном бичгийн түүний үр гэж тэр үзэж байгаа. Тиймээсч бичгэл болно. Таван зун галлон сүү, зун гал, цөцгий төлбөр хийсэн. Тооцоог банкнд явуулсан. 300 пинт жүржин шүүс төлбөрийг хийсэн. Гартаа имерхүү боодол баримтварсаар Джек сандал дээр баг зэрэг арагшналав. Тэр цаасан дээр юу бичснийг харахаа байжээ. Харц нь бүдгэрч нүдэн анилдаж гэлв. Оверлукас бодол нь Берлиний нийтийн эмнэлгийн санитарч байсан эцэгт нь шилжжээ. Том хоёр. 2 метр гаран өндөр энэ бүдүүн ирийн нуранд Джек хүрч чатаагүй. Метр ир хүрээд өсгөө болох үед нь өгөн өнгөрчихсэн байсан. Эцэг нь зөлгийн атхар гээд бяцхан Джекийг зөөлөн алгадаж хайрлсан дуугаар чанга нээдэг байсан. Бас хоёр ах байсан хоёулаа аваасан өндөр бас Беки 6 хүрээг байхдаа нөхөн Джекигээс дөнгөж хоёр ямах намхан хүүхэд насандаа үргэлж яхнараасаа өндөр байсан. Джекийн автагаа харцах байдал нь удаан ургавч гоёмсог болохыг амлах цэцэг мэт байв. Харамсалтай дэлбэнүүд бүрэн нэгтгэж цэцэг дотороосоо өмхирч гисэн харагджээ. Алга дуулах, няслуулах, заримдаа нүдэндээ хөөхин гисэг тавилахыг үл тон Джеки элдв гамдал шүмжлэлгүйгээр энэ бүдүүн өндөр ирийг хайрладаг байлаа. 7 насныхаа өг тэмдэглэх хүртэл. Тэр зуны хам хилэн шөнүүдийг мартаагүй. Чимээ анирвэ болсон байшин, том ах Брэд найцгантайгаа цугаалж ава, дунд Майкл юу ч муншиж цээжилж байна. Беки ээжтэйгээ зочны гөрөнд цугаад хуучин мог зургтаа үзнэ. Харин Джеки үүдний өрөөнд машинуудаараа тоглож байгаа дүр үзүүлвч үнэн хэрэгтээ хаалгонгон аав норж ирээд шалан дээр суух хүүгээ харан баярлан дуу алдахыг хүлээнэ. Джеки чариуд нь баярлан өрөлж бүлээр хөнгөлөр явна. Чидингийн гэрэлд түүний пинтүүний цаана яавтар арьс харагдана. Эмлийн цагаан дүрмт ховцос мөнхийн товчлоогүй задгаа салбалзаж заримдаа цус улчсан байдаг хөрм өмднийх нь нуглаас хар гутал дээр нь унжиж байдаг. Ийм гэрэлд аав нь зөөлөн ганхан хөдлөх аврах том хий үзэгдэл мэт санагддаг. Хүү агаар толгойг нь туглан мэт арж байгааг мэдэртэл асар хурдтай дээш хөргөдөгсөн. Улам улам дээш хөрч тэр хоёул агаар агаар гэж хашгирна. Зарим үдэш согтуу аав нь хүүгийн хөөрэлтийг зогсоож чадлагүй алддаг. Тэгвэл Джеки аавынхаа хавтгай толгой дэгвэр сум мэт нисэн өнгөрч ар талын ширээн дээр түсхийн ундаг байв. Гэвч гол төлөв тачхинтал энийг Джеки аавынх нь нүрийн орчим нүгэлдэг пивний үнэрт хутгалдан тэнд хүүг шидэлж эргэлдүүлж нухаж гижигдэж тэгээд шалан дээр буулгадагсан. Джекийн суларсан хуруунуудаас нь сугарсан баримт зөөлөн дайвалцаж шалан дээр унав. Дотор талын ханам дээр нь аавынх нь эзэлхүнд царай харагдах зөвхөн багахан нэгдээд дахин буулаа. Джек цочго мэт тав хийв. Түүний ой ухаан энэ унсан баримт шиг намрын үлээсний навч шиг доош хөвж байна. Эцэгтэйгээ харцах эхний үе нь ийм байлаа. Беки бас хоёр ах нь аавыг нь үзэн яддаг. Харин бараг чанга дугардаггүй хамрад ороол бовтгонож байдаг. Хиний ч гарцсан дөртөмгүй ээж нь нөхрөө зөвхөн католик шашин хүлцгийг шаардаж байгаа тул төвч ди Джеки ойлгосон тэр өдрөөс энэ харьцаа дууссан юм. Эхэн үед бүх маргаанд аав нь нудрагын хүчээр хүүхдүүдийг ялдаг нь Джект хачин санагдахгүй байлаа. Яг л түүний аавыгаа хайрлах нь Айдастай мөр зэрэгцэн ирдэг байсан шиг. Тэр агаар тоглохоос айдаг байсан. Хизээ нэгэн цагт газар бяц унах ч юм бэлүү. Бүдүүлгэд үг ихтэй сайхан ааш амралтын өдөр гинт бодонгийн орлоноор солигдсон баруун нудрагаараа дэлсээ давхаас айдаг. Заримдаа тэр өөр дээр нь аавынхын сүдэр унахаас ч айдаг. Энэ үеийн эцэст Джек ах Бретэн найз өхнөө Майк Беки хоёр найзуудаа хизээж гэртээ өрдөггүйг анзаарсан юм. 9 нас хүрэхэд хайр бараг алгуулжээ. Яг энэ үед аавынхын таяг ээжийг нь эмлэгт хөвтүүлсэн юм. Жилийн өмнөөс тэр таяг тулдаг болсон автын осолдорж доглон болж өргсөн хэрэг. Тэр цагаас аав нь урт хар бүдүүн алтатсан бариултай тагинасаа салхаа байжээ. Зүрмэглэн унтах Джекин би хулчхан айснаас давхийн хөдөллөө. Тэр таяг агаар цангүнэн зүсч хан эсвэл хүний биед түсгийн бууж байгааг төсөөлөн сонсар байжээ. Ээжийг нь тэр ягаач хүүхэд нь ямар ч шалтгаангүйгээр зодсон юм. Тэд оройн хоолой эцгэж байв. Таягаа аав нь сандалныхаа дэргэд хан төшүүлэн тавьжээ. Нямгарэг. Аавынх нь 3 хоногийн амралтын эцсийн үдэш. Амралтын бүх өдөр аав нь сурсан зангаараа зогсоо цаг үе аргитсан байв. Шарсан дахиад шош төмсний нухш ээж нь хоол тавглан тавина. Аав нь ширээний ард дүүрэн хоолтой тавгныхаа дэргэд зүрмэглэн эсвэл зүрмэглэж эхэлж байлаа. Гинэт дээр бүрэн сэргэж ухрахандаа гүн шигдсэн өөхгүйсэн нүдэнд нь тэнэг догшин харц гялсгив. Энэ харц нэгээс нөгөө рүү үсчин духан дээр нь үргэлж муу ёрын эхлэл болдог судсан гүрийсэн харагдлаа.
Сэвх шиг толбтой том гар нь тагны бариул дээр бууж түүнийг илх мэд цөөлөн хөдлөн. Тэгээд тэр кофений тухай юу ч юм хэллээ. Джек одоо ч аавны кофе гэж хэлсэн гэдэг гэдэгт эргэлздэггүй. Ээж нь хариулах санаатаа амаан гайсан. Яг энэ үед таяг сүнгэн агаар зүсч нүрэн дээр нь буусан. Хамраас нь цус хатгодлоо. Беки чарлав. Ээжийнхэн нүдний шил шарсан дахиатай хариулын тавганд унжээ. Таяг дахин тас хийм буусан. Энэ удаа ээжийнхэн толгой хаг зөксөн байлаа. Ээж нь газар унлаа. Аав нь сандлаасан босч ээж нь ухаангүй хөвдөх газрын зүг явв. Тарган хүмүүст байдаг хурдан алхаагаар тэр явсаар ээжд нь хүрлээ. Нүд нь гялалцсан. Ингээд галзуу уртлаа уурлах үедээ хүүхдүүддгийг ярддаг шигээр ээжтэн ярьжглээд ирүүн чичирж байв. За бурхнаар тамгаргалаа. Одоо чи хүснээ авах болно. Өөдгөө мөн новш цулбсаг маач шанга өрд. Таяг 7 удаа ээж дээр нь буусан. Зөвхөн үүний дараа л Брэд Майк 2 түүнийг барьж аван чирж холдуулаад таягийг нь булааж авсан. Джек аав нь хідэн удаа зөкснийг яг мэдэж байлаа. Бяцхан Джеки одоо тэр бяцхан Джеки болсон. Одоо энд эвхтэг сандал дээр суугаад зүүр өмгөлж амандаа юу ч юм бовтнож байна. Харин ард нь пишин шүүгэн. Учир нь ээжийнхэн биеийг лүгхийлгэн цохох дуун сэтгэлд нь чулуун дээр сийлсэн мэт мөнхөд үлдсэн юм. Долоон лүг. Илүүч биш, дутууч биш. Ээжийнхэн нүдний шил хайруулгын тавганд хөвтөж байсан. Нэг шилэн цурч шөл болчихсон байсан. Энэ бүхнийг харж итгэж чадаагүй Беки тэр хоёр үйлэлдэжээ. Хонголт брэд хөдөлвөл алан шүү гэж аврагуу хашгирч байсан. Харин аав нь дахин дахин өөдгөө мөн новш гахаан цулбсах юм даа чи цулбсах тайг өөдгөө мөгөлг тайг өөдгөөч хэмээн хашгирч байсан. Брэд истерикт орчихсон тайгаас авчиж тийм үү одоо би чамайг алаад өгнө одоох гэж давтаж байсан. Ээж нь говин хөл дээрээ боссон. Нүүр нь хидээний хавдаж бимбигээд хидэдэн шарахнаас цус орсож байхад тэр хачин аимшигтай юм хэлсэн. Ээжийнх нь ярьж хилдэг байсан бүхнээс энэ үгсэл Джекийн сэтгэлд мөнх үлдсэн юм. Сонин хэнд байна? Аав чинь сонин унших гээд байна. Юу бороол ороод байгаа юм уу? Хэмээн хэлсэн. Дараа нь ээж нь өвдөг дээрээ сууж, цус болж хавцсан нүүрэн дээр нь ус нь унжиж байсан. Майк эмчээ дуцтаж юу ч юм бовтнож байв. Яаралтай ирэх хэрэгтэй байна. Ээж үгүй тэр юу болсныг хэлж чадахгүй, утсаар чадахгүй. Энэ бол утасны яриа биш. Зүгээр л хүрээд ирцгээ. Эмч ирээд ээжийг нэмлэх таваад явсан. Аав нь насаараа ажилласан тэр эмлэгт. Аав нь баг зэрэгэр үлжээд ээжийг нь шатан дээрээ сунсан гэж эмчид хэлжээ. Магадгүй энэ нь болон чахагдсан араатны мохор залж байсан байж магад. Ширээний бүтээлэг дээрх цус үгүй тэр л эхнэрийнхээ хөөрхий царайг арчих гэж оролцсон юм. Тэгээд нүдний шил нь хайруулын тавган дотор шарсан дахиан дунд унах гэж бүх өрөөнүүдээр нисэе юу гэж эмч аимшигтай доромжилсан ёжтой өнгөөр асав. Тэгсэн үмар алтан шүдээр радио дэлгэн бэрдэг залуус байдаг гэсэн. Бас духандаа сум золгоод амд үлдсэн үүнийхээ тухай ярьж явдаг нөхрийн тухай сонссон. Харин эн чинь ёстой итгмээргүй юм байна. Аав нь зүгээр л толгой зэгсэрсэн. Жөтгөр бүүнэд би тэврээд явж байхад унсан юм байлгүй. Энэ аимшигт худалд бүр алма арчсан хүүхдүүд дуугүйл суцгааж байсан. 4 хоногийн дараа брэт модны үйлдвэрт ажиллаж байсны хаяад цэрэгт явчихсан. Хэргийн учир зөвхөн аав нь зүгээр байсан ээжийг нь хоолын ширээний ард цоцсон төвш эмлэгт хотын сүмийн лампны гарыг атгаж байгаад ээж нь аавынх нь үлэрийг баттгсан л байгаа гэдгийг Джек үргэлж мэддэг байсан. Ой гутаж гутарсан брэт тэднийг өөрсдөд нь даатган хаяад явж оцсон. Ахлах курсын оюутан Джек Торнс дайны эсрэг оюутны хөдөлгөөнд нэгдсэн 1965 онд ахыг нь Донко тосгоны дэргэд Вьетконгчууд алчихсан юм. Улам олон хүн цуглах болсон жигсаал цуглаан дээр тэр ахынхаа цустай цамцаар даллан үгэлдэг байсан. Гэхдээ түүний нүдний өмнө брэт ах нь биш, ээжийнх нь гайхсан, үл ойлгосон царай харагдаж, "Сонин хинд байна" гэсэн үг сонсогддог байсан. 4 жилийн дараа 12 та байхад майк зүгтаад яваад өгсөн. Тэр нь хэмширэн их сургуульд орж, меритийн баггүй стипенд авдаг болжээ. Жилийн дараа аав нь өвчтөнийг хагалгаанд бэлтгэж байтал цус гаравсан. Тэр цагаан халаадаа навсалцуулан шалан дээр унж дорхоноо гүсэв. 3 хоногийн дараа Джекийн амьдралыг захирагч тайлбарлах аргагүй цагаан үл үзэгдэгч бурхан газарт болуулсан. Гантиг чулуун дээрх Марк Энтони Торнс бидний хайрт эцэг гэсэн бичгэн дээр Джек тэр агаар яаж тоглохыг мэддэг байсан гэсэн үг нэмэх байсан. Тэд тун их хэмжээний даатгал авсан. 5 жил тэд баян амьдарсан, бараг л баян. Сүмэлцэн тав тухгүй нойрон дунд Джекийн өмнө өөрийнх нь царай толин тарагдах мэт үзэгдлээ. Гартаа машин барин суугаад аавынхаа хүлээж байгаа бяцхан хүүгийн дүрлийтэл нээсэн нүд
гимгүй урвал хүү агаард хөөрхийг ав тагаа тоглохыг хүсэж байна. Тэр дээш хөрч дараа нь доош унана. Харин аав нь сөнгдөө олоогоор чанганы нь тэгээд энэ царай, дээний царай болж хувирлаа. Өөрийнхдээ тийм адилхан царай. Гэхдээ нүдэн цэнхэр харин дээний саарл нүдтэй. Харин урвал нь яг адилхан. Дээний түүний ажлын тасалгаанд спортинг агатай. Джекийн хамаг цаас норчихсон тэгээд пивний өнөр хангална. Жигүүртэй мэт хөөрэх уур хилэн хэмх цөхөх ясыг нь хухлах хүсэл. Өөрийнх нь согтугаар Дээний чи зүгээр өдөг бурхам минь энэ гар хэмээн үглэх дөө. Тэгээд энэ царай дахин ховраад ээжийнх нь хавдаж цус болсон гайхсан царай. Энэ царай ширин дээр ус гарч ирээд аавас чин дахин хэлээ аавас чин туйлын чухал захаас авлаа. Та дөлгөөнөө бүсэлээрэ эсвэл яаралтай аз жаргалтай Джекийн дөлгөөнд таарвал дахин хэлээ. Аажмаар ууслаа. Бигви дун эцэс төгсгөлгүй манан бодон тотхонглоос дуулдах цур амьд. Баймт нэг юм саад болоод ах юм хонгортоо юм. Мэдөө карт минь чинд байна уу? Дахиад л би зүүдэндээ явлаа. Аймшигт муухай амьдтаа сайж байна би. Уучлаарай маа юулмэн. Гэхдээ эн чин. Контор зузаан хавтас өрсөн тавирууд. Уулманы бичгийн том ширээ. Ирэх үлрэлд өөрөөний бүртгэл явуулах цэвэр зузаан дэвтэр. Энэ уулман гэж нямбаа хүн шүү. Бүх түлхүүрүүд дугаар төлхүүрүүдэд яраа. Нэгээс бусд нь. Ямар хэддгээр юниверсал түлхүүр хинд вэ? Хэрэг бид дээш гарвал бүхнийг ойлгож магад. Джек товчлуурыг чак хийлгэн асав. Тасны ясхийн шуугах чи мэндундур Америкийн радио компани ярих дуу сонсогдлоо. Тэр дөлгөөнийг сольж хөгжим мэдээ лампны номлол дундур цагаагаарын мэдээ нэвтрүүлгийг чагнав. Одоо бас өөр нэгэн дуу сонсогдлоо. Джек дуунд тааруулан дөлгөөнийг засав. Түүний аавын дуу. Алах ёстой. Чи түүнийг алах ёстой Джеки. Ивийг гэж бас. Жинхэнэ зураач зовж явах ёстой. Хайртай хүний алхан зөвшүүл. Бид чинь үргэлж чамайг чангааж, ёроол тавиачих гэж ямар нэгэн муу мухай чиний эсрэг санаачилж байгаа. Яг одоо энэ мөчид хүчин орж болохгүй гэж хорсон тэр газар байна. Гадны хүн орж болохгүй газар. Ийм л мөн муу гөлг. Түүнийг модор зод Джеки хүмүүс. Модор хөтлөн зод, ухаан тавьтлан бал. Стакан юм уучих Джеки. Тэгээд агаар тоглоно аюулаа. Дараа нь би чамтай хамт явна. Тэгээд тэр шангааг хүрдэн. Би мэдээж байна. Чи чаднаа. Чи түүнийг алах ёстой Джеки. Эхийг нь ч бас яагаад үл жинхэнэ зураач зовж явах ёстой яагаад. Аавынхан дуу улам өндөрсөж, хүний бус чанга болон улам нарийсч галзуурмаар жингэнсэн нарийнхан төвчээр барагдуулам ухаан балар туулам хий үзэгдэл бурхан гахаан дуу болж хүлэн авахчаас Джекийн нүрэлүү хашгичин гарлаа. Тэгээд үгүй чи өгсөн чи бол шин дотор хэвдэж байгаа чи миний дотор байх ёсгүй гэж тэр уртаас нь хашгирав. Үнэхээр Джек хамаг бие сэтгэлээсээ аавыгаа таягдан гаргаж хайсан. Гэтэл тэр эргээд ирсэн тэднийг одоо тэдний байга будлыг шинэ англиас тусгаарлаж байгаа 2000 милиг туулаад мөлхөд ирсэн нь буруу шударга биш байлаа. Тэр радиог шүүрэн авч толгой дээрээ өргөөд шидэв. Транзистор чулуун шалан дээр бут үсэрч хуучирсан ламп эрг шураг шалаар нэг тараад үүнээс олж аавынхын дуу алгуулж зөвхөн түүний өөрийнх нь дуу Джекийн дуу болсон үний явдлыг конторын бас л бодит хүйтэн өрөөнд үглэж байлаа. Өгсөн чи өгсөн. Дараа нь дээр айсан Венди гүйх сонсогдож гайхаж цочсон дуу хадла. Джек! Тэр одоо хүлэн авагчийн хэлтэрхийн үнийг харан нүдэ анивчин зогсон. Одоо хорвоо ертөнцтэй харьцахад амбарт байгаа ганц цас туулагч л үлдчихэ. Тэр алгаараа нүрээ дарж шанаагаа бацав. Өөртөө бас л асуудал үүсгэж эхлэв. Стивен Кингийн зохиол Гялбаагийн дараагийн хэсэг 27-р хэсэг кататонид Венди Аймстайгаа хөнгөлөр гүн шатаалгасан гүүхээрээ бууж үүдний танхимд хүрсэн 3-р давхарт хүрэгдэг өксөг шатыг тэр харсан чгүй. Уг нь харсан бол тэр дээд шатан дээр хуруугаа амандаа хийгээд хөдөлгөнгүй зогсох дэнийг олж харах байсан. Хүзүү, эрүүн хөхөрч автсан дэнийг. Үргэлжлэлийг Ганаагийн сугаас гүлээвцэн сараа.